Залугаас энэ гэмшгэрээ Candy Blossom-ос амар хурд гарч ирсэн гэдсэн. Тэрийг турч үзнэ. Гэтэ Candy Blossom-д өнд үүц үйц. Гэтэ шууд Candy Blossom-ын газыг тодруулъя. За, одоо ороод ирсэн байна. За, шууд шороод. За, 92 комментээс 64 бүртгэгдсэн байна. Like, subscribe дарахгүй бол коммент бүртгэхгүй. Үлдсэн 30 дөрөв. Like бол subscribe дараагүй шууд username бичсэн байна. За, тэгээ шууд өөр олон YouTube хаягаараа шууд бичүүлэх болохоор заавал like болон subscribe дарж бичээрэй. За, шууд шалгаруулъя. Йоо. За, харъя, хэн бэ? And that, oh my God. And Diablo fake 23 92 3 гинэ. За, азтан боллоо шүү. Баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. За, тэгээд шууд Roblox дээр найз болоод тэгээд азтандаа Candy Blossom өгье. За, энэ томоор ах юм. Гэтэ мөн байхаа. За, friend request явуулсан. Аа, онлайн биш үү? Офлайн ээ. За, тэгээд азтан боллоо. За, тэгээд бичлэг үзээ, тэгээд Candy Blossom аваарай. За, энэ байна да, нөгөө нэг. Энэ бол Candy Blossom дүүн дүүцхийц гэж байгаа шүү дээ. За, эдгээр шууд одоо нэг тарьж үзнэ. Тэгээ метод юм. За, одоо эдгээр шууд тариад өглөөнөр ургуулах юм биш тий. За, watering can 4000 watering can байна да. Энэгээр ослон да. Бүү, ямар удаа гаргад ингээ бүр ёо бүр. Гэтэ хурдан л байлаа л да. 3300 болтол нь бүр ёо бүр. Арай арай бүр ёо. За, шууд юу ашиглая. Гэтэ нэрэ болох байхаа, тийм, нэг шууд метод идэг. Candy Blossom үнд үүсгэж гэдэг шүү дээ. Уул нь Candy Blossom-с илүү өгсөн ч гэсэн нэх илүү биш юм байлээ. За, тэгээд одоо шууд гараад 20 minutes later. За, шорд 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 шорд, нөгөө цаг нь уншуулсан одоо. Энийг харъя. Оо. Moonlit болж юм. За, ийм болсон байна да. Нэг томрог бол юм. Бус хүмүүсийг харахаар амар том байгаадсан. Нэг ч нэг томрог бол юм л даар бас. Тэгээ нэг гол багсан байна. Тэгээ нэг модонд нэг 2-оос 2-оос 3-аас 4 юм уу, 2-оос 4 ч юм уу ургад юм шиг байна. Ой, ямар хэцүү юм sprinkler үүд. За, нэг нь аваад үзчих үү, яах вэ? Тэр чих нь хадгалах уу? За, нэг нь аваа явъя. За, 45 кг яах. Тэгээ бусдад нь 70 80 байгаадс. Мяс дөнгөж 40. Хэй, нэг томсонгүй. За, тэгтэл шууд үнийг үзье. Candy Blossom чи энгийн нэг 100 мянга тавьдаг гэсэн. 500. Тийм л үнд үүсэх үйц. Яа, Candy Blossom ч одоо нэг дундчнаас нэг 100 мянга тавьдаг гэсэн. Тэгээд дунд 100 мянга байдаг. Тэгээд энэний нэг дундчнаас нэг 10 20 кг, 10 10 кг баг. Тэгэл нэг дундчнаас нэг 80 мая ч юм уу те, 80 мянга, 70 мянга ч юм уу. Бас тэгэл өндөг задлаа. Candy Blossom-тай дөхүүц юм байна. Зэнчис аа сайн snake. Эндээс нөгөө нэг ямар fox лээ, тэр онцгой байсан. Эй, за, ийм л юм байгаа юм байна. Энэ дээр ч одоо өөр юу их вдэ, тэгэл жоохон л хурдан л бичлэг боллоо. Тэгээд ийм л нэг гурав салаалж ургасан ийм л хэлбэртэй нэг fruit юм байна. Тэгээс өөр хилээд хийгээд ах чинь байхгүй, тэгээд gold-ын тийг хадгалъя да. Gold нь л хадгална угаасаа. За, тэг өөр байхгүй. Тэг иймэрхүү юм байна да. Тэг энэ гурав салаалж ургасан нэг цэнхэр цэнхэр цагаан гэн алгуулсан те. Candy Blossom-тэй үнд дүүцхийц. Гэтэ яг бүр сайн болчихсон байвал бас Candy Blossom-тэй өрсөлдөх байсан л байх л та. Гэтэ яг тэгэл ийм болгоцсон юм чи тэгэл. Айгүй. Тэгээ энэ удаагийн бичлэгээс нэг giveaway байгаа. Тэгээд хамгийн их гарч ирсэнчлэн тэгээ Candy Blossom giveaway. Тэгээд энэ гарч байгаа шаардлагуудыг хангасан тохиолдолд мэдээж тод комментэн тооцогдоод giveaway-ийн азтан болох боломжтой. За, тэгээ энэ удаагийн бичлэг бүх энэ бичлэг энэ яа энэ удаагийн бичлэг нэр дуусч байна. За, үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Гарахтаа like болон subscribe дараад гараарай. За, тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. За, тэгээд тий. За за, bye. Амжилт хүсье. Bye.